За, юу яцгаан эрхэм хүндэт үзэгчид ээ. За, өнөөдрийн бичлэг дээр бүгдээрээ Grow Garden гэдгийн хувилбар байдаг шүү дээ, guys. Энэ удаа арай өөр график бүр дизайн зураглалтай Grow Garden гэдэг биш. Гэхдээ Grow Garden-тай төстэй тоглоомыг анх удаа тоглох гээд ороод ирсэн байна. Энэ бол Grow Garden-ы бас нэг хувилбар. Тэр нь Garden Horizon гэдэг тийм нэртэй тоглоом байгаа. За, тэгээд шууд бүгдээрээ зүг чиг болон яаж тоглох уу гэдгийг тэгээд хамаагүй дагаад тестэлж үзцгээе. Ямар ч одоо тоглох аргыг зааж өгч байна. За, open seed shop. За, энийг Home Day гэдэг шүү. За, яг адилхан Grow Garden яг копидсан байна. Carrot Grow Garden тоглодог хүмүүс бас мэддэг байх. Шууд Carrot Grow Garden маань эхэлдэг. Бас Horizon-аас бас адилхан юугаар эхэлж байна. Carrot-оор эхэлж байна. За, тэгэхээр энэ дээр шууд ингээд тавина. Тийм, тавих байх. За, тэгээд за, энэ юу нэ? Purchase худалдаж ав гэдэг юм байна та. За, бас Robux-ийн л өрөнд оруулчих юм хийж байна. За, хэрэггүй. За, чи нөгөөдөг чи одоо ургааж дуусахаар нь зардны байгаа. Тийм. 20 бэлэн болсон. За, тэгээд шууд sell дээр очиж байгаа зарчихна. Энийг харуулж байгаа. Тэгээ би энэ нэмээ зармаар байна. Заашгүй болчихлоо. За, энэ бас юу руу явах вэ? За. За, энэ ингээд өдөр болгоны ингээд юу гэнэ даалгавар гэж. Даалгаврыг биелүүлэх юм биш үү? Жишээ нь одоо 40 ургамал тариулдаг ас ямар нэгэн шагнал reward гэх юм шиг байна тийм. 10 strawberry бас нэгэн зэрэг ураавал яасан ч юм за мэдэхгүй. За, 110 долларт болцсон. Тэгэхээр энэ удаа шууд corn seed авчих юм шүү. Заавал 2 он carrot авч бас guys. За, энэ юу garden гарч ингээд харьцаа. Ер нь бол Grow Garden гэж хэлэхээр л юм зүгээр дүр зураглал болон тоглоомны дизайн л өөр болохоос тий. Яг ингээд garden гэх юм ингээд талбайд яг адилхан өө. Арай ч тийм өө яг адилхан миний нэр мэртэй биш тий. За, энэ бас нэлээд удах байхаа. Арай carrot-аас удаан үгүй. Удаан байна guys. За, тэр агаараа бүгд юу хийж байгаа хоёр гектар 10 долларт юм зарах нь барай байх байхаа. Тэр байхгүй carrot дотор гэж 20 доллар. За, ийшээ арай сууж болох юм байна. За. Би green bee шүү заяа guys. Энэ Grow Garden-ийн актив дээр байсан. Тэгж байгаад би Grow Garden-гийн видео хийнэ. Тэгээ сонин сонирхол копиг нь хийхгүй guys. Horizon Garden гэж. Энэ бас саяхан тоглож байгаа юм байл. Яг одоо бас 300 орчим хүмүүс тоглож байлээ. Яаж вэ? Ер нь айгүй сул лээ шүү. What the fuck? Юу хараад байна? За, буцаад ир. Усан эрүүлээр юм те guys. А, энийг бүр түлхээ шидчихсэн юм байна. А, энэ 2 24 40 100-ын та garden гэнэ. Тэгэхээр миний garden бол өнөө хогоор байгаа хаа. За, юм хум ургасан уу харъя. Corn чинь аваад зарна. Тэгээд эрдэнэ шаштай тийм одоо энийг аваад зар 8 кг 8 кг 21 доллараар худалдаж авлаа. Эсвэл carrot авна даа. За. За, энэ юу ямар нэгэн гоё бэлэгтэй юм байхгүй. За, шууд эхний өдрөгээ бас пүү энэ гоё бэлэг өгч шít. Эхний анхны өдөр тоглосон болохоор 7 үнэгүй ширхэг carrot өглөө. За, тэгэхээр бүр амар болчихж байгаа ш тоглоом чинь тий. Энийг шууд ав, энийг ав. За, жоохон том ургуулж үзэх үү guys. Энэ бол зүгээр нэг нэгээр нь түүгээд идэм байна guys. Grow Garden ба шууд олноор нь ингээд хамаагүй яачдаг ш тий. Ингээд шууд кнопоор ингээд харчихдаг. Тэгээд л болоо. Аа, за одоо ашгүй кноп гараад ирчихлээ шүү дээ. Аа, бисаа буруу ойлгоод байна. Аа, олон ургамал тарьж ишл ингээд кноп нь хурдан урд аваад ингээд кнопоо дарж болохоор юм байна. Тэрнээс биш юу хэд хүрэх вэ гэдгийг асууад байна. Steve биш. Аа, Minecraft юм. Үгүй хаа. Би заавал нэг нэг юм зарах юм байна. Чи харж байгаа зү бүгдийг авчаач. Аваач тэ. 136. За. Заашгүй. 9 жимс зарсан. За. Onion сонгино гинэ. За, заавал мөнгийг дуусгах хэрэггүй хаа. За, тэгэхээр ийшээ тариад, ийшээ тариад, ийшээ тариад, ийшээ тариад ер нь жоохон булман руу шахаад тарина. За, эрдэнэ шашнуудаа ийшээ тариад onion. За, энийг авч. За, бүр болоог багт наваа ичлээ штэ, guys. За, гэхдээ яах вэ? Кэшилж илээл болоо эзтэй. Тийм штэ, кэшилж байвал болоо. За, зарнаа. За, бүгдийг зарна штэ, guys. А, би сая буруу ойлгоод байсан шүү. Буруу дээр нь зарч. За, 500 доллар. За, гоё гоё. Би энэ хүний харцыг харнаа. Малгай толгойтой. Аа, what the fuck? За, би арай чи нэг ийм царайтай гэж бодсонгүй. Энэ ямар энэ айгүй хошигнолтой байсан байх тань тоглоом. За, нөгөөдхийг нь харъя. За, энэ манай хоёр Grow Garden-гийн сел болон сэдний хүмүүсийг бол царай гараа тэгээд ур чадвараараа гоё энэ тосгон мосгоноороо тохижуултаараа арай гүйцэхгүй шүү. Та нарт юу гэж бодож байна? Энэ Grow энэ Horizon гоё нь уу эсвэл манай Real Grow Garden гоё юу гэж коммент хэсэг дээр бичээрэй. Мэдээж миний бодлоор Real Grow Garden хамгийн гоё. Grow Garden ч өмнө 4 сард илүү 5 сард гараад одоо хүртэл тэгээд саяхан бүр аймар сугарсан байлээ. Тэгээ актив. Одоо тийм чинь эргэж бүр хөл дээр боссон байл шүү дээ. Одоо л бараг би тэгж байгаа Grow Garden-ийнхан гоё видео хийнэ guys. Тэгээ бүр Grow Garden алж илээ. Та нар ч гэсэн Grow Garden ороод харвал нэлээн гоё гоё юм нэмэгдсэн байгаа шүү. Update би их update нэг ойлгохгүй. Одоо энэ тоглоом шинж тэр бас сонин сонин update аас гараад л эхлэх л ах та. Тэгээд жил болгон сонин сонин update гарч ирсэн шүү дээ. Энэ оны нэг хэд төгрөгийг харъя. За, сонгино хэд дээр авах вэ? 482 аа болж байна. Соло 482 бас болно шүү. Strawberry яагаад гарахгүй байгаа юм бол те? За, тэгэхээр за шууд бүгдээрээ түүгээд явчихна. Нэг луван ч л болсон л хүн байна да. За, одоо бүгдээрээ бүр 2000 давах нь мөнгө харцгаа. Арайч давахгүй л та. Аа, бараг давах 2000 болоход жоохон зуршлаа. Тэгэхээр 1933. За, тэгэхдээ яг. За, тэгээд дараагийн бичлэгээр уулзлаа. Тэгээд түр зүр бай. Тэгээд дараагийн бичлэгээр уулзлаа. Тэгээд та нар хохоо асаагаад хүлээгээд байж байгаарай гэж хүсье. Тэгээд хонхоо асаж аягүй амар байдаг. Цаг алдалгүй тэгээ гоё гоё gaming видео янз бүрийн гоё тэгээд тоглоом гоё гоё тоглоом ямар ч хамаагүй тоглоом санал болгохыг хүсвэл дараагийн бичлэгээр уулзлаа. Тэгээд түр зүр бай.